За, сайн байцгаана уу? Та бүхэндээ 2021 оны 5 сарын 12-ны өдрийн мэндийг хүргэе. Би энэ Батарш буюу Пепрамент, Германор Пепрамент энэ цайгаа хайчилж авч байна. Одоо ингээд хавар болоод ирэхээр та нар энэ нэмээ ургамлууд яг төгдөг цаг. Энэ болохоор Цитрон Мелизе, Минцэн. За энд болохоор ингээ халгаа ургаж байна. Халгаа бас төгдөг цаг одоо ийм жоохон ийм баг навчтай байгаа дээр нь яг төгж авахд их сайн. Энэ болохоор бөөрлцг нь байна. Бөөрлцгний навчийг бас одоо төгж хатахад их зөв. Бөөрлцг нь ингээ сайхан ургасан байна. За би энэ тэгээд батарш буюу пепраментцээ төгөх гэж байж байна. Энэ болохоор 5 салаа. Энэ таа салаа болохоор эдний ийм нарийнхан ийм нэштэ гардаг юм. Манайх шиг өргөн биш. Өргөн бас гарна. Өргөн 5 салаа. Тэгээд ийм нарийнхан бас 5 салаа гарч ирдэг. За. Ингээд энд бөөрлцг нь одоо цэцгэлж байна. Бөөрлцг нь. За энэ нүхрийн нүд вэ? Нүхрийн нүд одоо цэцгэлж байна. Нүхрийн нүдийг бас навчаа надаа авч цаа хийж уух ёстой ш. Манайх ингээд мод харалтаа дунлаа. За энэ болохоо лавенд гэдэс нь манай хар тий. Энэ зун болохоор аюу гой цэцгэлэн. Зуны 3 сар маш сайхан цэцгэлдэг. Тэг би энийг ингээ тайрч аваад нод нь ингээ шоронд шигтгсэн. Тэгэд энэ гой гараад ирсэн байна. Энийг болохоор навчийн биш. Цэцэг нь гараад ирэхээр цэцгийг аваад та одоо шкафанда хатаагаад ингээд хийхэд бол их гоё үнэртэй, тэгээд их нойронд их сайн, их гоё цэцгэлтэй юм цэцэг байна. За энэ зэрлэг ахунаа байна. Зэрлэг ахунаа бас эми ургамалд ордог. Одоо яг навчийн төвж ингэж хатаана. Зум болоод ирэхээр цэцгэл чинь их гоё яган цэцэг гарна. За иймэрхүү байдаг бахан зэрлэг ахунаа. За энэ мангар ургаж чинь. Мангар юм нарийнхан нарийнхан шүү дээ. Энэ одоо цэцгэл чинь хараа. Ийм үзүр гарч ирээд ингэ цэцгэлж байна. Мангар. Энэ болохоор жүүцээ байна. Жүүцээ арай цэцгэлээгүй байна. Энэ болохоор энэ шүү байна. За ингэ хатлаар нь саримс байна. За халиар одоо ургаж дуусаад ингээд цэцгэлдсэн байж гэн энэ хараа халиар халиар юм бөөрнгөө юм толгойтой нэг толгой нь ингээд юм олон цагаан цэцэг гардаг юм халиар юм байна. За энэ болохоор яг халиар шиг ингээд тарахд бол яг халиар шиг ингээд навч гарна. Тэгсэн мөртлөө энэ хараа цэцэг нь юм өөр. Энийг андуурч төвөө энэ болохоор хортой тэг гоё цагаан цэцэг гардаг болохоор нь тарьсан байгаа. Тэрнээс бол энэ бол хортой тийм ургам шүү. Эмийн ургамл биш, халиар биш гэдгийг л хэлээ та бүхэндээ. За энэ ганг байна. Ганг нэг юм ишнэсээ юм жижигэн жижигэн авч гардаг юм мэл байгаа. Энийг бас та нар хавар түүн. Энэ болохоор шар дээр буюу мөгва буюу шар дээр залбай гэрмэнэр. Энэ болохоор түүмиан буюу ганг. За энэ эми ургамлуудаа одоо төгдөг цаг шүү. Энэ роколе гэдэг энэ салат. Энэ бас ингээ зэрлэг ургам. Замбрааг аягүйх ургадаг энэ. Энийг бас одоо хавар түүн. А тэгээ та нар энийг бол талба дээр ингээд бас тарчих юм болоод ингээд өөрөө гараач гарч ирээд нүрэн унаад ингээд замбрааг их гарна. Тийм брокколиг салаад байна. Энэ гриш гэдэг бас юм одоо хүнсэнд хэргэлдэг юм ногоо байна. Манайхаар бол яг бууц шиг. Гэтэ энэ болохоор ингээд дандаа 3 навч гарна. Ингээч хараа, ингээч гуруулсан навч гарна. Тэгээд энэ иш нь болохоор ингээд 3 талтай. 3 талтай тэлгүүр тэргүүрээ ялгагдана.
Энийг та нар төвгөөд бууц энэ ойн тэгээд өстө замбрааг ургана бас тэлэл ургаа яваад идэг. Энэ хоолнд хийдэг юм. Бас эмээ ургамал байна. За энэ гүзэлцэг нь байна. Гүзэлцэгний навчиг бас сатааж гаад төвж аваад хатаага тэгээд бас сайн хийж өгнө. Бас эмээ ургамалд орно гүзэлцэг нь. Гүцэлцгийнхаа навчиг төвж авахтаа юм цэцгэлцэн биш, цэцгэлээгүй байгаагаас нь цэцгэлээгүй навчнаас төвж авч хатаана. Тэгээд хүрийн үдэч гэсэн бас цэцгэлхээс нь өмнө цэцгэлээгүй хэсгээс нь төвж аваад хатаагарай гэж хэлье. За тунхуу буюу мэрэд их мэнь ингэж гарч ирж байна. Одоо нэг иймэрхүү болсон байна. Тунхуу буюу мэрэд их. За би энэ танарт энэ право мандал гэдэг энэ одоо эмэгтэйчүүдэд айгүй сайн гэдэг юм да. Манай товордсон ургамал энийг бас одоо төвнө. Цэцгэлхээс нь өмнө төвгээд хараа цэцг нь ингэж гарч ирнэ. Сайн нөгөө бороо орсон тарай болохоор юм байна. Ингэж цэцгэ. Юу н навч нь ингэж гарч ирнэ. Хөрхөө. За ингээ та нар одоо хавар болж байгаа юм чинь эмийн хаврамлыг төвгээд хатаагарай. Энэ нь хараа право мандал гэт. Монголд болохоор ховортцсон юуны танд ордог гэсэн. Энд болохоор гааны навч байна. Гааны навч. Мэрэдэх буюу тунхуу. Энд болохоор зэрлэг ахуна, зэрлэг ахуна ингээл хараа түрээ яваад энэ бүргэл. Түрээл ургаад энэ да. Энэ мэрэд их бас ингээл түрээл ургаад идэг. Амал байна. Энэ штук розаас ими ургамал тартдаг гэсэн энийг. Энэ хараа удал цэцэг цэцгэлцэн байна. Энэ бас зэрлэг цэцэг. Айгу хөөхөн ингээл шарж цэцэг гарна. Хаацаггүй ургадаг юм аа энэ. Ялангуяа голын эрэг дагуу. Энэ болохоор бас яг голын эрэг дагуу айгүй хурхсан байх юм билэ. Энэ удал цэцэг. За энд минцээ. Энэ бас ингээл тэлэл ургаа яваад байна. Минцээ. Цайны навч. Энэ удал цэцэг. Цэцгэлэх гэж байна. Одоо хараа. Энэ болохоор цээ нэвэн. Их томоо цэцэг гарна энэ. Энэ шар цэцэг гоё, зэрлэг цэцэг. Энийг та нар төвгөрөө. Одоо үрийн аваарэ. Одоо энэ хараа. Үр нь хараад ирцэн биш үү энэ хөөхөө. Хараа болоогүй байна. Яг энэ цэцэг гарах гэж байгаа юм шиг, энэ шиг юм үр байна. Яг цэцгэлээ дуусгаараа тийм үр гардаг. Нэр цэцгэл дууссан юм байхгүй байгаа юм байна. За. За ингээд удвал цэцэг цэцгэл чинь хаврын цэцгэнүүд нэг иймэрхүү юм даа. Энэ болохоор Маргареттэй цагаан цэцэг гарна. Бас энэ зэрлэг өөрө унаал өрн ингээд унаал ургаад идэг гоё цагаан цэцэг гардгий. Цэцгэлхээр нь харил. Энэ лупини. Шар цэцэг байна. Энэ ингээл дандаа олон нас цэцэгнүүд болохоор ингээд төрөө гараад ирнэ. Энэ лупини болохоор тарсан газрынхаа ойр орчинд 50 см гратэ бордоо олж өгдөг гэж байгаа байхгүй юу? Айгуу сайхан. Тэр нь их гоё. Ийм бий. Бага байхтай ийм бий гэдэг үг царсан. Энд гэхдээ үрээр үр нь ингээд унаад өөрөө ингээд унаад ургаад байна. Зэрлэг цэцэг болохоор энэ өри мөндөр урт нарийнхаа иш гараа тэгэд айгүйх олон цэцэг гарна. Тийм гоё цэцэг байгаа шүү. Та бүхэнийг бас тариарэ. Дэс байна. Болохоор утвал цэцэг байна. Энэ шар цэцэг байна. Энэ болохоор цэнэ. Цэцэг байна. За тэгэл ер нь нэг хэдхэн төрлийн тэгэд
зэрлэг цэцгнүүд байна да. Энэ болохоор бас би голын ирэг дээрээс ой дотор мөртлөө ингэ нэг горьх урсчсэн. Тэрний хажуунаас энэний үрийг авчихсан байхгүй юу? Энэ бол навч болгоныхаа доод талаар энэ цагаан шар цэцэг гарна. Цагаан шар. Энэ манай болохоор энэ шар нь байгаа. Энэ их люпин энэ их гоё цэцэг шүү. Та нар энийг л тариар. Энэ болохоор өстэй дүм бордоо болдог юм сайхан цэцэг байна шүү. Тарсан газар ха ялангуяа тарсан газар ер нь орчин тойронд аюулгүй сайн бордоо болж өгнө. Хажууд нь тарсан юмнууд аюулгүй сайхан ургадаг. Тийм цэцэг байгаа хөө. За ингээд цэцгнүүд ерөнхийдөө сэрж байна. Сэрээд ургаж байна.